Биеундраг Бордоны үйлдвэр. Дархан гумат органик бордоо. За, энгийн бордоог төмөсний ургац ургацын чанарт сүүлийн 2 жил судалсан. За, энэ судалгааны үр дүнгээр бол тарилтын үед одоо өрөнд одоо 1 литр тоон нормоор одоо хэрэглэхэд за төмөсний ургацыг бол 20 орчим хувиар нэмэгдүүлж байгаа ийм үр дүн байгаа. За, тэгээд тарилтын үед бол гуматын бордоог нэлээд хэрэглэж өгдөг. Одоо ургамлын төмөсний таримлын ургамлын өсөлт хөгжилтөнд нэлээд сайнаар нөлөөлдөг ийм бордоо байгаа. За, энэ бордоог тарилтын үед хэрэглэж өгснөөр ургацыг нэг 10-аас 15 хувиар нэмэгдүүлж байгаа. За, тарилтын үед болон ургалтын хугацаанд бордоог одоо хосломол байдлаар хэрэглэж өгснөөр одоо ургацыг нэг 30-аас 40 хувиар нэмэгдүүлж байгаа ийм үр дүн сүүлийн жилүүдэд гараад байгаа. Тэгэхээр энэ бордоогоо бид нар хэрэглэх нь одоо нэгт орчин цагийн газар тариалан, одоо органик газар тариалан гэж ярьж байгаа энэ үед одоо энэ органик байгалийн гаралтай бордоог хэрэглэх нь одоо ер нь илүү их бүтээгдэхүүний аюулгүй байдлын талаас илүү үр дүнтэй юм аа л гэж бодож байна. Тэгээд ер нь бордоог хэрэглэхдээ тариаланчид болон одоо хүмүүс гол алдаа юу гаргадаг гэхээр тариалах хэрэглэх хугацаа болон одоо норм дээр алдаа гаргадаг. Тэгээд норм болон хэрэглэх хугацааг зөв сонгосноор одоо бордооны үр ашгийг нэмэгдүүлэх бүрэн боломжтой байдаг. Дархан гумат органик бордоо.